Улсын хурлын дарга гэх юм шүү дээ. Монгол улсын ерөнхийлөгчөөс 2021 оны 4-р 29-ний өдөр Монгол улсын их хурлын дарга Гомжовын зандаштарт хориг тавих тухай албан бичиг хүргүүлсэн. Уг албан бичигт Монгол улсын их хурл 2021 оны 4-р 22-ний өдөр үндсэн хуулийн зүйн 02 дугаар дүгнэлтийг хөлөнчөрсөн 38 дугаар тогтоолыг баталж 2021 оны 4-р 23-ний өдөр ерөнхийлөгчийн тамгын газарт ёрчлон ирүүлсэнтэй танилцлаа. Монгол улсын үндсэн хуулийн бэлтэн дээд хяналт тавих чандлан сахиулах үүрэгтэй үндсэн хуулийн зүйс манах ёстой үндсэн хуулиа болон Монгол улсын үндсэн хуулийн зүйн тухай үндсэн хуулийн зүйн маргаан хянан шийдвэрлэх ажиллагааны тухай хуулиудыг бүдүүлгээр зөрчиж төрийн үйл ажиллагаанд хатуу мөрдөдөх ёстой арчилсан ёс, шударга ёс, тэгш байдал, үндэсний өв нэгдлийг хангах хууль дэдлэх зарчмыг үл тоомсорсон байна. Иймхүү үндсэн хуулийн зүйн дунд судлал уралдаанаас Монголын ард түмэн Монгол хүний эрх эрхчлөлийг дэдлэх бус зөвхөн эрх орж байгаа Монгол ардын намын эрх ашиг хангаж идэрхий үйлчлсэн захиалагтаа гэж үзхүүж нэм бусурмаг шийдвэр гаргасныг улсын хурлдах Монгол ардын намын хэт олонхыг бүрдүүлсэн улсын хурлын гишүүд нэг шуурхаа баталж баталгаажуулсан байна. Монгол ардын нам түүний удирдлаг гишүүдийн зүгээс явуулж буй улс төрийн өрсөлдөлтөд дарж авах сонгуульд оролцуулахгүй байх үндсэн зорилго бүхий энэхүү зохион байгуулалттай гинт тэрний шинжтэй үйл ажиллагаа нь Монгол төрийн төвхөнд гутамшиг болон үлдэх тул улсын их хурл энэхүү үйлдэлээ хөлөнчөрч ард түмэнд хөлөнчөрөх төц арга байдлаар залруулах шаардлагатай гэж мөн бас үзэж байна. Үндсэн хуулийн зүйс Монгол улсын үндсэн хуульд орсон нэмэлт өөрчлөлтөөс улбаатай хууль зүйн хувьд огт маргаангүй асуудлыг улс төрийн зорилгоор маргаан дагуулж болгож түүнийг шийдвэрлэхдээ олон нийтэд хөлөнчөрөхт гарахгүй бусрамг байдлаар ажиллаж үндсэн хуулийн зүйс хүртэл дотооддоо зөрчилдлөө. Тухайлбал үндсэн хуулийн зүйн баг судлын хуралдаа нэг цөөнх болсон нэг гишүүн хаян гарч шийдвэрийг албажуулахгүй зогцсон. Энэхүү баг судлын хуралдаа үргэлжилж байгаа гэсэн мэдээлэлтэй 20 орчим хоног гатсан. Үүний дараа шууд дунд судлын хуралдаа зарласан. Энэхүү дунд судлын хуралдаа нь үндсэн хуулийн зүйд маргаан хянан шийдвэрлэх ажиллагааны тухай үлийг илэрхийлж өртсөн нөхцөлд баг судлын хуралдааны бүдлэн төлсөн үндсэн хуулийн зүйн гишүүн дээ одоо 2-аар даргалуулж цагдаагийн өндөр хамгаалалтаар нэн хаалттай хуралцсан зэрэг олон ноцтой асуудлуудыг мөн дагууллаа. Хууль дэдлэх төрийн үйл ажиллагааны үндсэн зарчим тул ийм бусрамг байдал гаргасан шийдвэрийг Монголын төр, түүний дотор төрийн эрх барих дэд байгууллага болох улсын их хурл хэрхэвч хөлөнчөрч бас эвлэрч болохгүй. Өөрөөр хэлбэл үндсэн хуулийн зүйс өөр хоорондоо зөрчилтөй хоёр шийдвэр гарч баг судлын хуралдааны шийдвэр Монгол ардын нам таалагдав. Дунд судлын хурл таалагдаагүй учраас хууль бусаар дарагдаж дунд судлын хуралдааны шийдвэр эрх баригчдын таалд нийцсэн тул албажиж хууль болох шатандаа явж байна. Үүнийг хөлөнчөрөх нь Монголын ард түмний хэд басамжилсан хэрэг болно гэдгийг эрх баригчид улсын хурлын гишүүд та бүхэн тунгаан бодох хэрэгтэй. Үндсэн хуулийн зүйн дунд судлын хуралдаанаас гарсан дүгнэлтийг улсын хурл хөлөнчөрөх тохиолдолд цэц асуудлыг дахин гинж их судлын хуралдаанаар бүрэн бүрэлдэхүүнээр эцэлсэн шийдвэрлэх мөн уултай. Иймд хуулийн илэрхийлж өрчлөлтөд хуульдааны шинжтэй гарсан үндсэн хуулийн зүйн 2021 оны 2 дугаар дүгнэлтийг улсын хурл хүлээн авахаас татгалзаж үндсэн хуулийн зүйн гишүүд бүрэн бүрэлдэхүүнээр их судлын хуралдаанаар эцэлсэн шийдвэрлэж хууль зүйн алдаа зөрчлөө засах боломжийг олгох нь зүйтэй гэж үзэж байна. Энэ нь Монгол төрийн төвхөнд үлдэх нэгэн гутамшраа залсгиж ард түмэнд хөлөнчөрөхтөд төр оршихын их үндэс болно гэдгийг мөн онцлон тэмдэглэе. Иймд Монгол улсын үндсэн хуулийн 33 дугаар зүйлийн 1-р хэсгийн 1 Монгол улсын ерөнхийлөгчийн тухай хуулийн 12 дугаар зүйлийн 8-р хэсгийг тус тус үндэслэн үндсэн хуулийн зүйн 02 дугаар тогтоолыг хөлөнчөрсөн Монгол улсын хурлын 38 дугаар тогтоолд бүхэлд нь хориг тавьж байна. Энэхүү хоригийг зохих хууль журмын дагуу хэлцэж өгнө. Анхаарал хандуулсанд баярлалаа.